байна уу? Налагчуудаа хайр түгэе. Мэндчилгээ хүргэлтийн хамт олон маань ээлжид дугаараа толилуулахаар Эрдмийн их өргөө 119-р сургууль дээр хүрэлцэн ирээд байна. Эрдмийн их хаянд мордулсан энгийн очид энхтүүл багштай баярлалаа хэмээн 5-4 ангийн сурагчдаас нийлгээсэн гинтийн бэлгийг хамтдаа уламжилж багшийн баярыг хуваалццгаая. Сайн байна уу багшаа? Тантай түр уулзаж болох уу? За, хүүхдүүдээ та нар маань налагчуудаа хайр түгээгээд нэвтрүүлгийг үздэг үү? Тэгвэл тэр нэвтрүүлэг мэндчилгээний газраас танай ангийн багшийг баярлуулахаар хүрэлцэн ирээд байна. Юуны өмнө багш нарын баярын мэнд хүргье. За тэгээд энхтүүл багшаа юуны өмнө танд дэлхийн багш нарын 30, Монголын багш нарын 58 дахь өдрийн халуун мэндийг хөөрхөн бяцхан өрсүүдийнх нь халуун алга ташаалтаагаар дамжуулж байгааг маань хүлээн авна уу? Баярлалаа. Багшаа манайх нодлонгоос эхлээд ер нь алаахынхаа мянган багш нарыг баярлуулад явж байгаа. Тэгээд энэ цаг мөчид танд маань бас ийм гоё цэцгийн баглагаар гинтийн бэлэг талархал ирснийг охин нь уламжилж өгье. Тэгээд мэндчилгээгээ эхлүүлэхээс өмнө хоёулаа бас тантай товчхон танилцвал та минь боловсролын салбарт хэддэг хичээлдээ ажиллаж байгаа. Таны минь хэд дэх ангид алт вэ? Би бас боловсролын салбарт 90 онд багшийн сургуульд төгсөөд л ажиллаж эхэлсэн. Одоо 34 дахь жилдээ ажиллаж байна. Одоо нийтдээ 9 дахь анги маань төгсөөд энэ анги байна. Тэглгүй яг хөө тэгээд 9 удаагийн төгсөл гэхээр ээдээ мянган шавнар болсон эх орны маань ирээдүй болсон охид хөвгүүдийн оюуны мэлмийг ангаадаг онцгой төрсэн багш мэрэгжлийг нь охин нь хүндэтгэн дээдэлье. Яг энэ цаг мөчид таньдаан зориулж багш найрагдлаас айлтхан толиулж байгааг маань хүлээн авна уу. За баярлалаа. Ерийн малчны хотноос ертөнцийн дэвжээнд хөтөлсөн ерхэг найхсан талаас 9 гарагт хүргэсэн багш та хүүхэд өгсөн их өргөөний эзэн багш та хүсэл тэмүүллийн минь тэргүүн ох юм шүү. Таньда баярлалаа. Бид бүхнийг Эрдмийн их хаянд мордуулж амьдралын минь дурсамж бүхнийг бүтээлцэж алдраж яахан өрсийг минь уншиж бичиж бодож сургасан ачид багштай талархлаа хэмээн энэ гоё цэцгийн баглагаар таны баяр дээр баяр нэмж 5-4 ангийн хөөрхөн шавнар болоод эцэг эхчүүдээс нь мэндчилгээ явуулсан байна. За баярлалаа. За тэгээд багштай баярын мэнд хүргээд нэг сайхан алга ташаалтаагаар бэлгийг гардуулъя. Хэдүүл багшаа би боддог эмч хүн бол хүмүүний биеийг ангаадаг. Харин багш хүн бол хүмүүний оюуныг ангаадаг. Барилгачин хүн байшин барьдаг. Багш хүн харин оюуныг сийлдэг. Тийм ч учраас Монгол түмэн багш хүнийг маш их хүндэтгэн дээдэлдэг болов гэж бодож байна. Түүний адилаар таныг бас хүндэтгэн дээдэлж энэ гоё гинтийн бэлгийг уламжилж байгаа. Хөөрхөн шавнар болоод эцэг эхчүүддээ бас талархал дэвшүүлье гэж бодож байна. За баярлалаа. Манай ангийн 41 хөөрхөн бяцхан өрс байгаа. Бяцхан хүүхдүүдтэй болон эцэг эхчүүддээ маш их баярлалаа гэж хэлье. Хүүхдүүдийнхээ хичээл сургалтанд цаашдынх нь амьдралд нь амжилт бүтээлийн дээдийг хүсэн өрөөё. Дашрамт хэлэхэд нийт багш нартаа багш нарын баярын мэндийг хүргье. За баярлалаа. Тэгээд мэдээж нарны гэрэлтийн налайх нутгийн минь хойч ирээдүй болсон мянган өрсийн оюуны мэлмийг ангаах таныхаа соён гэгэрүүлэхийг үйлсэд нь амжилтыг хүсье. Сайхан баярлалаа өгшөө. За баярлалаа.